Дэлхийн монголчуудын эмчил радио 88.1 урлагийн дээр суугатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 өнөөрийн даваагаас баасан гарагийн яг цаг мөчид радиогийн 2 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар дөрвөн зүгийн шуугаа нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд урдаг. Яг Улаанбаатар хотод 18 цаг 14 минут болсон өнөөдөр 2025 оны 5 дугаар сарын 29-ний пүрэв гарагийн дөрвөн зүгийн шуугаа нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд хөтлөгч Анжгаа гэрлээ занааруулагчаар мөнх цэцгийн төвшин байрнаар айлж байна. Дахин өрөө минь дүргээ. За өрөө минь дэх хүргэе. За нэвтрүүлгийн хамтран айлгачаар OG family бэлгийн багцуудаараа за мөн минут босыг хэрхэн авах вэ гэд минут бос хамтран ажиллаж байгаа баярлалаа. За өнөөдөр чиний мэдээгэр эхлэн шуугуулахад бэлэн үү? Бэлэн. Яа. За ер нь бол штэ те араар тавилт гэдэг зүйл зөвхөн эхнэр нөхрүүдийг галзууруулдаг зүйл биш болсныг сүүлийн үе одоо сошиал кейсүүдээс харж болохоор байна. За сошиал хэрэглэгчдийн хувьд одоо өөрсдийнх нь өөр шүтэн болсон инфлюенсерүүд нь худлаа бураад хурам эхлээд байсныг мэдэх үедээ яг нэг тийм хайртай үндэ араар тавилсан мэдрэмжийг авдаг юм байна л да. За нэрэл тэгдгийг гэсэн хөргий. Тэр хүний чинь ингээд те шүтээд бишрээд крашлаад ингээд дагаад сүүди мэдээ болж идэл ариун цагааны туйл гээд те хөндлөөд явж идэл нөгөөх нь яг байна. За тэгэхээр тэдний хүчтэй хорсолт үзэн ядалт гутаан доромжлол нь бол ёстой нөгөө нэг айлын ихнэр нөхрөө майцнаас бол хамаагүй хор хонолтой. Одоо угаасаа хоёул 400 шууганы нэвтрүүлгийг ярьж ихснээс хойш хөдөлж ихснээс хойш хаа сайгүй бүл идэлт ингээд одоо энэ сошиал ертөнцийн дэвсэлт бол явдгаа гэдгийг бол нотолчод байгаа шүү дээ. За тийм. За үүний хамгийн сүүлийн үеийн жишээ бол Вьетнамын хавтгай цээжтэй инфлюенсер гэдгээр алдартай. Энэ бүр яг хавын хавтгай юм байлээ шүү. Хэд хэдэн зураг нь гарч ирлээ. Бүр хавын хавтгай. Бараг байхгүй шахуу хөх байхгүй мүү гэмээр л юм байлээ ерөөсөө. Клара өөртөө орж ирээд хар надад итгэж үнэмшихгүй байвал зүгээр л хав хавтгай. За тэгээд энэ хавтгай цээжтэй инфлюенсер гэдэг нь өөрийн бүр ингээд тодорхойлдог нэршил шүү. Би одоо хин нэгнийг доромжлоод ийм юм яриаггүй шүү. За Вьетнам төрөөд Канадад үссэн 27 настай энэ бүсгүй 2019 оноос эхлээд өөрийн сошиал талбартаа хавтгай цээжтэй зургуудаа байршуулж эд эрхтнийхээ төрмөл байдлаас ичид зовох хэрэггүй манайхаа тий одоо нийгэмд бид нэр ингээд төрцнөөс хойш гэл ингэж ухуулт сурталчилж байдаг гэсэн юм байна л да. За. Улмаар дутагдлаа давуу тал болгох аргуудыг танилцуулж за хавтгай цээжтэй эмэгтэйчүүд хэрхэн аятайхан бие галбартай болж харагдах талаар ингээд цуврал зөвлөмжүүд өгдөг. Тэ адгийн наазах нь позо ингэж аавал одоо ингээд арай жаахан яг үнэн. За тэр нь бол одоо ингээд эмэгтэйчүүдийн маш их үзэх дуртай контент болж хандлт нь бол ингээд өссөөр л ирсэн юм байна. За ийхүү хавтгай цээжтэй эмэгтэйчүүдийн бахархал болсон Клара Даог саяхан нэг фанат нь хөх томруулах мэс засалд орсныг нь илчлэн харуулснаар Дао бүсгүй хитгэн өдрийн дотор хинч биш болж хувираад байна. Одоо над хөхтөө болсон зургийг харуулж гинөө. Харлаа. За ууг нь бол энчинтэй ингээ хүмүүс ингээд өөрөө ч гэсэн ингээ сэтгэл өөдрөг явдгийм байх. За ийм байхтай хүн өөдрөг байж болох юм байна гэдэргээд бодоод дагаад ингээд явж исэн чинь нөгөөдг нь өөрөө юу лээ хөхөөлгцэн нөгөө ингэсэн гэсэн штэ. Don't worry be happy буюу те битгий гонигла хөгжилтэй аз жаргалтай байгаарай гэж дуулдаг хүн амиа орлоод өгцөн гэдэг. Харин тийм. Тэр шиг энэ нөхөр чинь хүмүүсийг ингэж зүгээр гоё бай ингээд сэтгэл өөдрөг баймаа гэж хэлсэн өөрөө болохоор те тэрийгээ дийлэхгүйгээр хөхөөлгцэн байна штэ. Бомбоос өөрөө хөхөөлгцэн зогсож байна одоо. Тийм байна. За ингээд яасан бэ? Даагагчдын хувьд ийм төрлийн уралт үнэхээр тийм эмзэг байдгүй. Эсвэл одоо хүний муу дурлах далд одоо инстинкттэй бусдыг бүлийдэх замаар тижээдэг нөгөө сүргийн сэтгэлгээ юу мэдхгүй те. За одоо ер нь бол одоо энэ сошиал дээр ингээл хүмүүлаал ингээл 9 шидээр доромжлоод яж байдаг хүмүүс чинь угаасаа одоо нөгөө нэг энэ хүний муу дурлах далд инстинктийг ингээд бусдыг ингэж дэвслэх замаар тижээдэг сүргийн сэтгэлгээ гэдэг байгаа штэ. За, инфлюенсер эмэгтэйг хавтгай цээжээ сайжруулахын төлөө одоо баг дүүжлүүр дүлгэх шахсан халуурал сошиалыг бол дөргиж байна. За 4 сая гаруй дагагчтай хаягдсан. Ерөөсөө 4 сая дагагчтай хаягдсан Клара Дао бүсгүй хөхний мис засалд ороогүй гэж удаа дараа мэдгцээр байгаач түүний үгэнд итгэх хүн олдсонгүй харин түүний урвалтыг илчилсэн фанатын хорслыг бол сэвсээр байгаа. Гэтэ одоо ингээд тэр нөгөө фанат нь ингээд
одоо нөгөө хиймэл оюухаа мохоо өгчөөд амар болсон чинь зургийг хөвгтөө болгоод оруулсныг ч үгүйсгэх аргагүй. Энэ хүн бол би ерөөсөө мис тасалд ороогүй л гэдэг байгаа. За. Гэтэл яалтчгүй энэ зурган дээр нь болохоор яг мөмтэй харагдаад байгаа сте. Нэг бодвол бас тэр нөгөө нэг хиймэл оюухаа мохоо ашиглаад өөрөө эхнээсээ хөхтэй байсан байж хөхөхгүй зураг оруулаад байсан байж бас болно. За бас болно. Гэхдээ наад төвөр чинь 2019 оноос эхэлсэн шүү дээ. 19 оноос эхэлсэн. Яг нь ер нь тэгээд нэг аргаа олцсон байж болох байхгүй. Гэхдээ зүгээр ихэнх 4 сая гаруй фанатууд нь ихэнхдээ юунд нь хорсож байгаа гэж бодож байна. Би бол юу гэж бодож байна вэ гэхээр бидний дагсан мөнгөөр энэ хөх хийлгэчлээ гэж бодож байна. За бас байж байгаа. Энэ ингээд мөнгө олцсон шүү дээ энэ чинь 4 сая гаруй дагагчдын оруулж байгаа мөнгө гэдэг чинь замгүй мөнгө байгаа шүү дээ. Гэтэ ер нь яштэй те дийлэн хүмүүс заяа баян хүмүүс дургүй байдаг аахгүй юу? Яг тэгвэл өөрөөс нь илүү айгуу гой машин унаад, өөрөөс нь илүү гой байшинд амьдраад, ер нь хүн өөрөөсөө илүү хүнд ерөөсөө л дургүй байдаг. Тэнгүүд яг адилхан надтай адилхан автогац цээжтэйгээ бодож исэн нөхөр нь мөмтө болохоор уурлаад байгаа. Би бол тэгэж бодож байна. Бас тийм. Бас тийм шүү дээ. За, Клара Дав өөрийнхөө влогууд дээр автогац цээжтэй төрснийхөө төлөө бага наснаасаа эхлэн дээрлэхүүлж исэн, гадуурхагддаг байсан, хил амаар доромжлуулж яснаа ингээд илэн далангуй илчилдэг байсан бөгөөд жижиг хөхтэй эмэгтэйчүүдэд зориулсан эерэг агуулгууд нь түүнийг асар хурдан алдаршуулсан байхгүй юу уулна. Тийм ээ. За хүмүүс яагаад түүний талд биш одоо түүний талд биш уралтыг нь илрүүлсэн фанатын талд байгаагаа тайлбарлах та. Хэрэг явдал өрнөж эхэлсний дараа тэр маш их хяналт авсан нилээдгүй бичлэгийг өөрийнхөө сувгаас устгахсантай ингээд холбоод шүүмжлээд байгаа юм байна. За ингээд хавтгай зээртэй нэг Вьетнам эмэгтэй аятайхан хөхтөө болсныхоо золиосонд амиа хорлохоос наагур хүнд цохилтонд ороод байна. За өнөөгийн сошиал орчин бол хохирогчийг мэдүүлэггүйгээр дүүжилдэг байсан дундад зууны Европын үнэ алдртын шүүхээс ч харигсаар ялалдаг ийм дүрмгүй талбар болоод байгаагийн нэг жишээ нь энэ кейс юм аа. Яг л одоо өчнөө олон солонгос одууд амиа хорлож өгсөн шүү дээ. Ер нь бол яг ийм зүйлээс болоо тийм үү? Хамгийн олон лайктай сэтгэлдлүүдэд ингээд Дав Клара өөрөө хариу илгээж байгаач хариулт нь эцэстээ хүрэлгүй устж байна. За устаагүй тохиолдолд энэ эргээд доромжлын бай болж байна. За энэ кейсийн сургамж олон инфлюенсерүүдэд үнэн байх тийм үү? Өөрийнхөөрөө орших, хэлж сурталчилж буй зүйлийнхээ эзэн болох ёстойг сануулж байгаа эзэ гэж бичсэн байна. За сэтгэлдлүүд нь тийм ээ тэр биднийг хөхгүй байхдаа олж авсан. Одоо хөхөөрөө даллаад ч хинч түүн рүү харахгүй. Тэгэхээр том сайхан хөх түүн ямар хэрэгтэй гэж гисэн байна. Чи хөхний агалгаанд зориулсан мөнгөөрөө тархины агалгаанд орохгүй яасан юм бэ? Сайн үйлсийг сурчлагч хүмүүс ёс зүйн хувьд хариуцлага хүлээх үүрэгтэй. Түүнийг хинт ч өргүү гэж үзэж байгаа хүмүүс байвал хамтдаа зайлаараа гинэ бүр. Хэлэх хийх хоёр хэрхэн зөрүүтэйг энэ жишээнээс харж болно. Даа бол үүний нэг том сурах хүчиг боллоо гинэ. Бичлэг нь гарч байна. За одоо би ингээд хийлгээгүй хിവэрэ байгаа штэ л гэдэг шиг байна. Юм яриад. Гэхдээ одоо энийг ингээд одоо сүүлийн үеийн зураг нь бол бүр 10-20-ороо гарч ирж штэ. Бүх хийлгэснээс хойш авсан зурагнууд. Тэр нь бол зүгээр ч нэг юм нэг хүн ингээд тийм л оюуханаар хийж байгаагүй бодит зураг шиг харагдаад байна. Харин тийм ээ, харин тийм. За Улаанбаатар хотод 18 цаг 23 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран аялагчаар. За таны дэргэд меню пост ч байгаа харуулаарай. За меню постыг хэрхэн авах вэ гэд меню пост хамтран ажиллаж байгаа. За тий. Одоо ингээд меню пост энэ байна. За энэ меню пост бол тэ ингээд би зүгээр нөгөө худалдааны хүмүүсээс асуухад бол ихэнх постууд нь түрээс их байд юм лээ. Тий нөгөө ингээд түрээс ихтэй эсвэл ингээд нөгөө дуусахлаараа буцааж өгөн ч гэдэг юм уу. Ашигладаг банк нь ингээд хэрэглүүлж яснаа буцаагаад авдаг ч гэдэг юм уу тий. За гэхдээ одоо бол ингэж байгаа. Энэ постыг бол эхний ээлжийн худалдаа авагчдад хүүгүү лизингээр төлөх боломж олгож байгаа. Та өдөр болгон зөвөр орлогоос 15,000 төгрөг төлсөөр байгаад 40 хоногийн дараа энэ пост таны өөрийн чинь өмч болно. Та энийгтэй өстой хаана тавина уу, юундаа ашиглана уу, таны дур болно. Заавал нөө дангуун дээр чинь байх биш. Та одоо жишээлбэл гадаа жишээлбэл нөө нэг зөөлөн морожин гэдэг л үү. За тийм сүүн заримыг зарлаа гэхэд тэн дээрээ тавьсан ч бодно. Ингээд энэ өөр бас нэг давуу тал нь ихлээр хоёр талтай дэлгэцтэй. Хоёр талын дэлгэцэн дээр нэг бол одоо QR кодыг үзүүлж болж юм те. Нэг бол таны мөнгөнд дүн чинь хэд болж байгааг харуулж болно. Одоо бол яг цаг харагдаж байна. Улаанбаатар хотод 18 цаг 23 минут болж байна гэдгийг харуулж байна. За тэгэхээр ийм давуу талуудтай. Тэгэхээр одоо яасан байх нь вэ? Эхний ээлжийн худалдан авагчдад
хүүгүү лизингээр төлөх боломжтой болгосон байна. За өдрийн 15,000 төгрөгөөр ердөө 40 хоногийн дотор төлөөд өөрийн болгох боломжтой гэсэн үг ахна тийм үү? Яг. За менопаузын яагаад сонгох шалтгаан гэх юм бол нэгдүгээр өөрөө чи өмч болдог. За гүйлгээний лимит гэж байхгүй. Өдөрт хэдийг хийн үү, яана уу, энэ үү альс бол тэдээс доош байвал те наадгыг ч одоо хураанч гэдэг юм уу тийм юу ч байхгүй. Мөн баримт болон нөөтийн баримтыг гаргах бололцоотой. За маш өргөн сүлжээнд ажиллах бололцоотой, цэнгээ удаан барьдаг, хүссэн банкны дансаа холбох боломжтой. Яг гоо. За орон даяар хүргэлттэй учраас орон нутгийнхан маань ч гэсэн авах боломжтой байгаа. Тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9995 86 73 гэдэг утаснаас аваарай. 9995 86 73. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар менопаузыг хэрхэн авах вэ гэд менопауз хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За үргэлжлүүлээд Анжигын хүрэх мэдээллийг хамтдаа сонсъё. За яг л одоо бид нар чи ингээд нэг юм нэг сая чи эхлэхдээ ингээд нэг нууц самаргийн тухай ярих гэж байгаа юм шиг хэлсэн шүү дээ. Гэтэл үгүй байсан нөгөө нэг инфлюенсертэй араар тавиулсан одоо дагагчдын хардталт байлаа шүү дээ. За одоо тэгвэл бүр жинхэнэ нууц самаргийн асуудал ярих гэж байна. За 10 гаруй жил хувийн мөрдөгчөөр ажиллаж байсан Пол Джонс гэгч өөрийнхөө хариуцж байсан хэрэгүүдээс хамгийн марзан нэг тохиолдлын бичлэгийг саяхан задлсан байгаа юм. За ер нь бол задлдгүй шүү дээ. Хэмжлэн нууцлуулгаад байдаг. Захиалгын дагуу мөрдлөг хийх явцад хэрэгтнийг үйлдэл дээр нь барих тохиолдлууд маш ховор байдаг ч хуурам мэхлэлтийг шүдний сойз тусламжтайгаар эдлрүүлнэ гэж бол зүүдлээч үгүй гэдгээ тэр энэ одоо постн дээр бичсэн байгаа. За тэгэхээр ийм болсон. Джонсын үйлчлүүлэгч 2 хүүхдийн ээж дунд насны эмэгтэй нэг өдөр нүдэн орой дээрээ гарчсан дахиж орж ирсэн. За яав яасан гэсэн чи гэрт маань хүн байхгүй байхад миний шүдний сойзыг манад байдаг шүдний сойзыг хин нэгэн хэрэглээд байна гэж амьсгаад авцаад мэдүүлсэн байдаг юм байна л. За чөтгөр шулуун шиг санагдав. Тэр эмэгтэй яагаад үүнийг мэдсэн бэ гэхээр бага насны 2 хүүхдэд тогтмол шүдэ угаах хөвшилд сурахын тулд гэртээ шүд угаахыг хяндаг тийм автомат төхөөрөмж суурилуулсан юм байна. За шүдэ угаах болгонд тэ тохиолдол ирдэг. Манай хүүхд цагтаа шүдэ угааж байгаа юм байна гэдэг ийм мэдээлэл ирдэг юм байна л та. Гэтэл хүүхдүүд нь цэцэрлэгт сургуультай явчихсан. Нөхөр нь ажил дээрээ байгаа гэж ярьсан. Яг тэр үед тэдний гэрийн сойзны автомат төхөөрөмж ажиллаад идэг. Яана ямар эвгүй юм бэ? Тийм. За иймээс гэрт нь гадны хүн хууль бусаар нэвтрээд байж болцсохгүй гэж ийм таамаг төрөөд айд сандрахтаа мөрдөгчдөр очиж үнэн зовлонгоо ярьж л дээ. За хамгийн балай нь мөрдлөгийн явцад гадны хулгайч биш харин нөхөр нь хулгайгаар гэртээ ирж эхнэрээ араар нь тавьж байсан тодорхой болсон. Тэгээд нөхөр нь шүдэ угаагаад байгаа мó? Үгүй одоо чи сонсч. Тэгээд тэр хүн нь эдний гэр бүлийнхний сойзоор угаагаад байгаа мó? За мэдгүй. За эвгүй зөө. Мөрдөгч үүнийг эхнэрт нь дуудах хэсэгтээ удтал эргэлзсэний эцэст бол мэрэгжлийн хариуцлага ухамсарлаад за нөхрийг нь илчлэхээс өөр аргагүй байдалд хүрсэн байдаг. За ялч явахгүй одоо энэ чинь эндийнхэн төлөөл тэ үнэнч байхагаа төлөө мөнгө авч байгаа хүн шүү дээ. Джонс тэр эмэгтэй нөхрийг яаж барьсан бэ гэж та бүхэн сонирхож байгаа хаа. За тэгвэл ингэсэн ажлынхаа цагаар гэртээ хурж ирээд ариун цэврийн өрөөндөө шүдэ угааж байхад нь биш. За харин ажил дээрээ шүдэ угаадгийг нь судалсан гэж мэдсэн. За нөхөр нь ажлын бусад өдрүүдэд ажил дээрээ шүдэ угаадгүй мөртлөө баасан гаригийн өглөө оройд тогтмол угааж байгаа нь ингээд нөгөө нэг ажилтны явцад баригдаад мэдчихгүй юу? За энэ нэг учиртай гэдэг ингээд энэ чинь нэг ноото санагдаж байна. Яа баасан юм бэ? За тэгээд тэрийг нэг талаа шалгажээ. За ингээд шүд угаалтыг шалгах үедээ угаалгын давцсан дээрээс сойз биш. Мэдээж эмэгтэй хүнийг олсон байдаг. Эмэгтэй хүн. Амьгүй мэдээлэгч нөгөө нөхрийг 10 цаг 40 минутад шүдэ угаасан гэж ховлоход 9 цагт ажиллаа эхлүүлээд завгүй суугаад задууд би итгэхийг хичээгээд ч боломжгүй болсон л даа гэж Джонс ярьсан хувийн мөрдөгч Джонсын амьгүй албат нарын нэгэнд шүдний угаалтыг хяндаг автомат төхөөрөмж инхүү албан ёсоор нэмэгдсэн гэж. За байж та наадгаад ингээд зүгээр ингээд энгийнээр тайлбарлаад та яасан юм ёо. За зүгээр л нөхөр нь би 9 цагаас ажиллаа эхэлдэг гэж хэлсэн. За эхнэр нь хүүхдээ өргөж өчөөд өөр ямар ч юм ажилдаа явцдаг заяа. Нөхрийгөө 9 цагт ажил дээр очсон байгаа гэж боддог. Чи 10 цаг 48 минутанд шүд угааж штэ. Тэнгүүд нь газар дээр нь юу болж ийн гэдээ очиод харсан чинь нөхөр
орондоо өвчилсэн тэнд нөгөө нэг шүд угаалтын төхөөрөмж болохоор тэнд нэг шүдний сойцнууд байдаг юмнаас нэгийг нь авахд л ажиллаж байгаа нь мэдрэгчтэй юм байл. Тэгсэн чинь нууц амраа хөөхрөн шүдээ угаасан зогсож байна үдэ. Тий одоо хайшин нөхөр нь 9 цагт ажилдаа яваагүй гэртээ нууц амрагтайгаа байж байгаа юм уу? Тийм зөвхөн 5 дахь өдөр. За. Зөвхөн 5 дахь өдөр шүү. За. Йоо ячил ийм амар мэдээ юу цагийн үрдийн мэдээ уншиж байгаа юм шиг. Тэгээд ингэхээ. Тэгээд нь шүү дээ. Тэгээд эн чинтэй ингээд өглөө болчоо яваад өгөхгүй байгаа шүү. За. Орой ахаад явахыгаа өмнө бас нэг шүдээ угаадаг байгаа байхгүй. Тэгээд тэр хоёр одоо хайшин өглөөнөөс орой хүртэл байд юм уу? Бүр ажилдаа явдгүй юу? Бүр жаргачт юм байна тий. Алаа исэн. За. Сэтгэлдлүүд нь яагаад гол нь амаа угаадаг байсан юм бол гэж мэдээж зөндөл юм угааж байгаа. Зүгээр амаа угаахт л мэдрэгчтэй байхгүй юу? Тэнд мэдрэгч нь тэнд л байгаа. Тэгсэн чинь ёстой үйлдэл дээр гардуулжээ гинэ. Тийм шүү дээ. Яг үйлдэл дээр нь гардсан. Эхнэрүүд аюултай бүр сойцонд хүртэл хянах төхөөрөмж суулгаж гэж. Энэ юм шүү дээ. Уг нөхрийгээ хянахгаагүй байхгүй юу? Зүгээр л хүүхдүүдийнхаа тэ ингээд цагтаа шүдээ угааж байгаа үгүйг мэдхийн тулд л тэ шүдээ угаангууд нь ээжд нь тохиолдол өгдөг юм мэдрэгч суулгасан. Өөр юу ч байгаагүй. Тэгсэн тэрийг мдээгүй нөхөр нь очоод кап. Тусаа. Ястаа нэг хоёлоо бас нэг 400 шуунаар ярьжсэн штэ. Бас нэг нөгөө нууагийн борж авсан гэсэн чинь яаж мэдсэн гэсэн чинь цав цагаан бүтээлхтэй тэнгуү цэнгэр туяа ороод исэн чинь будаг гардаг жэнсэн. Йоо. Ста бүтэхгүй. За, сэтгэлүүд нь болцсон уу тий? За, Улаанбаатар хотод 18 цаг 31 минут болсон. Нэвтрүүлгийн маань дэмжээ ажиллагчаар онцгойлын ерөнхий газар дэмжээ ажиллаж байна. За, онцгойлын байгууллагаас сар бүрийн сүүлийн 7 хоногийн пүрэв гарагт аюулгүй байдлаар шалгах чившгийг уриалж байна. Өнөөдөр гэсэн үг шүү дээ. Өнөөдөр аюулгүй байдлаар шалгах өдөр тохиож байгаа. За, үүнтэй холбогдуулан та бүхэн өөрсдийнхөө болон өрхийн байгууллагын аюулгүй байдлыг үнэлж эрсдлээ тооцоолоод үзээрэй. Бидний ажиллаж амьдарч буй орчин хэр аюултай вэ? Ямар эрсдэл байна гэдгийг ганцхан минут зарцуулаад мэдэх боломжтой. За яаж аюулгүй байдлаар шалгах вэ гэхээр онцгой байдлын ерхий газрын Nyama.gov.in гэсэн сайт руу ороод хяналтын уз гэсэн хэсэг рүү ороход 3 төрлийн асуумж байгаа гинэ. За тиймээс өөрийнхөө өрх гэр хамт олонний аюулгүй байдлын төлөө өөрсдийгөө үнэлээрэй. Онцгой байдлын ерхий газар. Надад бол маш хэрэгтэй санагдсан шүү. Тийм байна. За ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч онцгой байдлын ерхий газар баярлалаа. За чи нэмэтэ. За миний дараагийн мэдээ болохоор зэрэг энэ ёстой. За манайх ёстой. Энэ үнэхээр үзүүштэй байдэ шүү. Би бүр нэрээ ваалдаа гэсэн заяо. За бүхэл бүтэн хоолны ширээ толгой дээрээ тавьж гаад ажиггүй явж байдаг зөөгчөөсөө болоод солонгосын нэгэн хоолны газар ингээд нэрд гараад зөөгчийг харахын тулд цовж байгаа ингээд үйлчлүүлэгчдийн хөлбөр ингээд дарагдаад байна заяа. Очрлоод. Та зүгээр л нэг юм. Би энийг чи нэг юм жоох юм бодсон чи юу вэ? Бүр заа ингээд үдээ болтын шир. Хоёр газан билетик тэгээ зөндөө олон шилтэй пив сөөжүү тэнгүүдээ бүх хачруудыг ингээд тавьчихсан. Тэгээ бүр скантай хоолных нь аягтай бүр овд орон зөөцсөн явж байгаа. За энэ нэг 12 хүний ширээ байна шүү дээ. Би бүр шок. Би бас яг анх таны яг боцоо. Одоо эдгээр нэг ингээд нэг хүний өмнө ингээд тавьдаг нэг юм жижигхэн ширээ дээ. Тэрл мэрл юм баг таа гэж боцож юу вэ бүр ийм ширээ ингээд толгой дээр тавь явж байгаа. За энэ тоохчгүй явж байна. Гараараа барьдагчгүй юм байна. Дахиад дээр нь тийм залуу хүн бас биш. За одоо би гоё ярьж үгээ заяа. Үйлчлүүлэгчтэйгээ захиалсан хоолыг хачир ундааны хамтаар игнүүлэн тавьсан ширээг ямар ч бэхэлгээгүйгээр толгой дээрээ тавьж хүргэдэг 55 настай Канжингёгийн чадварыг багтсан шагшаан шууга одоо сошиалыг өрдөж байна. 55 настай. За зөөгч Кан энэ үйлдэлээ өдөрт дор хаяж ингээд 150 удаа давтдаг гэж. Бүр өмнөд Солонгосын SPS агентлагийн мэдээнд дурдсан заяа. За гал тогооны өрөөнөөс хоолны зал руу ингээд эхлээл аяг таваг тийм үү. Тэгээл ингээд хоол ундааг нэгээр нь зөөх дуусахгүй ажиллаа хөнгөлөх гэж одоо тэр анхны үзүүлбэрийг турсан амжилттай болж одоо энэ нь бүр жинхэнэ мэрэгжил нь болсон. За Кан зөөгч толгой дээрээ за одоо энэ бүр амар заяа. 36 кг жинтэй хоол ундаа оволсон 10 өний урт ширээг зөөхтөө аяг тавган доторх зүйлээсээ нэг туслыг ч салхиадгүй.
10 хүний ширээ гэж солиоруулж байгаа юм тийм. 12 моёр гэж хараад байсан 10 юм байна. За тэрч байтгаа огцом эргүүлэгтэй шатаар ингээд дээш доош ингээд шалмаг гэгч ингээд алхдаг зөө ингээд ийм шатаар штэ. За ингээд түүнийг харсан одоо хүмүүс толгой дээрээ ширээ авч явахаар ингээд заяагцсан төрөлхийн чадвартай байна гэж бүр ингээ уулга алддаг гинэ. Тэгээ нүг энэ олдын хаамаа ингээ нэвтрүүлэгдээд наадуулч ингээ гэж сууж өдөртөө яг тэгдэг. За би ингээд нэг хавтга толгойтой нөхөр юм болов гэсэн чинь зүгээр ингээл толгойтой юм. Одоо тэгээ тэрнийхээ нууцыг бас ярин заяа. За кан зөөгч уг нь энэ ширээг анх гартаа барьж явдагс одоо начаа гараа бооцмоос бэнтээр тэгсэн чи өөрхий гар нь ингээд гимтээд за тэгээд энэ ачаалыг толгоороо шилжүүлсэн ба. За тэр толгойнийхоо яг орой хэсэгтээ ингээд тавих юм бол тогтдгоо гинэ ингээд динжигнээд тэнгууд ингээд жаахан гэлжийдэг гэж байна. Тэнгууд тэр тал нь ингээд тэр нь ингээд хатгаа байдаг юм шиг байна заяа. Жаахан гэлжигээд ингээд хажуу хэсэгтээ тогтоодгоо гэд тэнцвэржүүлтийнхаа нууцыг хуваалцсан гэдэг байгаа байхгүй юу? Эвэргээр баг цирк. Тийштэй. За толгой дээрээ зөөж яваа ширээн жаахан хазаавал ингээд явдал дундаа ингээд тохируулах хийдэг гэдэг наадах чинь заяа. Өөр тэр чинь ингээд мэдрээд ингээд тохируулцдаг гэж аан заяа. Гэдэг үгийн сонссон хүмүүс бүр ингээд инээдэ барьж дийлэхгүй байгаа нь бичлэгээс нь харагдаж байгаа гэж аан заяа. Энэ те нэрнгээс энэ маш хэцүү. Энэ тэгээд ингээд яг л цирк байна л да. Энэ бол яг циркийн үзэлбэр. Ми ахаад эн чин солонгосчууд чи хоолн дээр нэг юм балаа савтаа суудаг шүү. Тэр савтаа хоёр тавьдсан. Тэр чин хоёр. Тэгээ дахиад хоёр газан билээдэг. Тэгэнгүүтээ ингээд сканууд нь шүлнийх нь аягнууд нь ерөөс ингээд бүх юм байгаа байхгүй юу? 10-аад пи 2 3 сөөжүү мөөжүү тавьдсан шүү. За тэгээд тэгсэн чин наадах чин ингээд за энэ одоо энэ өгүүлбэрийн тэр нөгөө явдал дундаа тохируулга гэдэг нэг хүмүүсийг ингээд бүр аюу хөргөжөөгөөд ямар хөөрх юм бэ гэдэг байгаа байхгүй. За 55 настай Канжигугийн онцгой чадварыг нүдээр үзхийг хүссэн сониуч хүмүүс сөүлийн оролцоох байгалийн үзэсгэлэнт газар үйл өнгийн хүндийд игээл остоо нөгөө нэг жуулчд шавхшиг шавж ийн гинэ одоо. За зарим сониуч үйлчлүүлэгчид түүнийг дуурайхыг оролдоод за тус рестораны жижиг хөнгөн ширээнүүд дээр ганц нэг тавг урж толгой дээрээ зөөлөхийг хичээдэгч бүгд бүтлгүүдэг нөө тавгнууд нь дандаа нэг юм певран тавгнууд байдаг штэ тий. Певр чи юу юм керамик чим сан тавгнууд штэ. Бүгд бүтлгүүдэж үүнийгээ рил болгож цацдаг модтой болсон гинэ одоо бүр. За би үүндээ аль хэдийнэ дассан учраас нэг ч эрсдэл гаргадгүй гэж зөөгч Кан ярьж байгаа. За крантаар ус гүйдэг боловсон орон сууцгүй байсан үед бол угаалгын төмпөнд хийсэн хувцаа толгой дээрээ тавиад явж байдаг солонгос эмэгтэйчүүд бол цөөнгүй байсан тий. За тэр үед насан турш эмэгтэй 20 литр усыг гараараа дэмнээд толгой дээрээ авч явах нь бол энгийн үзэгдэл байсан гэж. За гэтэл 21-р зуунд рестораны халуун хоол жирийтэл өрсөн урт ширээг толгой дээрээ зөөж яваа хүн өнөөдөртөө бол энэ 55 настай Канаас өөр бол сонсогдоог байна. За Кангууд ширээтэй хоол толгой дээрээ авч явах нь бол энгийн зүйл. За тэр ч байтугай бороотой өдөр бүр заяа. Ингээд сарвчанд хооллож байгаа хүмүүсийн захиалгыг хүргэхдээ толгой дээрх хоолныхоо ширээг ингээд зориултын галгар утматаар бүтээдэг гинэ. Бас тий. Нэг жоохон ингэдэг юм байна. Бүр ингэ гэлжидэггүй юм байна. Жоохон ингэдэг юм байна. За энэ нь танд ингээд илүү төвөг учруулдгүү гэд асуусан юм байна л да. Тэгсэн чинь ялгаахгүй. Гэхдээ ингээ яг ядаргаатай ядаргаагүй байх нь ингээд тухайн хүнийхээ л ингээд одоо тий надад бол миний энэ ажил ерөөсөө ядаргаатай биш. Намааг ингэж ингээд нөгөө сониучрахаж ингэж хардаг хүмүүс л илүү жаахан төвөгтэй байдгаа гэсэн ба. За толгой дээрх ширээн биш одоо сониуч хүмүүсийн эрсдэлтэй үйлдэл ядраадаг бололтой харагдан лээ гэд сэтгүүлч нь бичсэн байгаа байхгүй. За түүний онцгой ур чадвар захим ертөнцид олон хүнийг гайхшруулж байгаа дээ сэтгэлдлүүдээс нь сонирхол заяа. Тэр бол жинхэнэ мастер Шавлиныхан ч ийм юм хийж чадахгүй байх гэсэн чинь. Түүний онцгой чадвар нь хүргэж яваа хоолноос нь ч илүү амттай юм байна. Тиймээс би энэ ресторанд очихоос цааргалахгүй гэсэн байгаа. За зөөж яваа хоолныхоо нэг ч туслыг цалгиулахгүй сайн боловч ширээнд орох толгойнх нь ус халцрахаас халширч байна гэж бас хошигнсан байлаа. За. Яг Африк өөхнүүд ингэдэг штэ. Толгой дээр ингээд ийм нэг сүрлийн сакстай янз янзын том юмнууд хийцэн. Тэгэл одоо юу гэдгийг захаас худалдаа авалт хийхлээр нөгөөдгөндөө ийгээл толгой дээр тавьсан ингээд гар мараараа барихгүй ингээд явж идэх л да. Гэхдээ тэр бол толгойд харуулсан юм монхортой юм байдаг үлгүүдээ бодоо. Энэ ч нь бол тэ ингээд бүр юм 10 хүндийн ширээг л тэ ингээд барай явж байгаа ш.
үнэтэйс өөр ойлголт те. Тэгээ хамгийн гол нь штэ тий. Ингээд нэг ч юм цалгиулахгүй авч байгаа үнэхээр супер хаас тий. Супер. Энэ бол үнэхээр циркт байхаар чадвар. Харин тий нөгөө нэг юм жонглоор монглоор хийдэг хүмүүс чинь нэг бас нэг юм тэнцвэртэй юм байлгаад байдаг штэ тий. Яг л тэр л байгаа байхгүй юу. За хоёлаа хамтран ажиллахад танилцуулаад таны мэдээр оръё. За тэгээ. Улаанбаатар хотод 18 цаг 39 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран аялагчаар OG Family бэлгийн багцуудаар хамтран ажиллаж байгаа. За би бол хэлээл байгаа. Зүгээр ягаад та нар ингэж OG Family-г сонгох хэрэгтэй мэг бол бид нар маш олон жил ажиллаж байгаа. Одоо нөгөө туул гээд охин хурж ирэл өчнөө л удаа ярилцлаганд орж ирсэн. Тэгээд тэдний яриа сууж байгаад байна шүү дээ. Нэг айгүй гоё юм байдг нь болохоор шүү дээ. Хүнийхээ төлөө эхлээд санаа зовдөг. Оо яг үнэ. Жишээлбэл хөлддөг юмыг хизээч өвөл зөөдөг. Оо яг үнэ. Зөвхөн 100 авчирдаг тийм. За тэгээд эн чинь тээвэрлэлтийн горим гэж нэг актер юм байна. Одоо энэ бидний нэг яриад байдаг нэг хасап стандарт гэдэг чинь бол уг нь тээвэрлэлтийн горим юм байлээ шүү дээ. Тэгээд тээвэрлэлт хадгалалт. Тээвэрлэлт хадгалалтаас гадна эднийх бүх бүтээгдэхүүнүүдээ Монгол улсад ингээд шинжилүүлдэг. Мэдээ цаатлаасаа бол хамгийн өндөр чанартай бүтээгдэхүүнийг авч байгаач Монгол тавчраа шинжилүүлдэг. Зүгээр бүтээгдэхүүнийг шинжилүүлэхээс гадна талын сав багла бодлыг нь хүртэл хүүхдийн стандартад нийцэж гин үгүй юу гэдгийг шинжилүүлж иж худалдаанд гаргадаг ийм сэтгэлтэй хамт олон байгаа юм шүү. Яг үнэ. За тэгээд тэр ч утгаар нь би одоо ингээд жил болгон одоо энэ жил 4 дахь жилдээ зохион байгуулж байгаа 1000 төгрөг 1000 бэлэг гэдэг аяныхаа 2 жил буюу анхны жил. За өнгөрсөн жил бас яг энэ OG Family-гийнхантай хамтарч ажилласан. Тэгээд айгүй өрхөн түрүү жил 30 мянгийнхаа бэлгнүүдийг одоо нийгмийн хариуцлагынхаа хүрээнд 25 мянган төгрөгөөр манай аянд өгсөн. За тэгээд эдний чинь сав боглоо амар сүртэй шүү дээ. Шинхэр ийм нэг цүх шиг тийм тэгсэн мөртлөө ийм цонхтой. Оо яг үнэ. Юм харагдчих. Тийм тэнгууд нөгөө нэг ийм шажигнсан уустай бэлгнүүд чинь ингээд тэр олон бэлгнүүд чинь ингээд том хайрцаг хийчингүүд замдаа задарна. Тэгээ ингээд задарсан бэлгээ яах вүлээ гээл те асуудал үүсдэг. Тэнгууд өнгөрсөн жил бол эднийхээс бэлгнүүдийг авсан. Тэгээд айгүй өрх ингээд ажил дээр ингээд за одоо яах вэ чи одоо яах вэ? За манай түгэлд ингээд очлоо шүү. Тэгээд очлоо шүү гэд те. Айгүй найдвартай. Нэгдүгээрт найдвартай, хоёрдугаарт гэх юм бол нөгөө буух эзэн буцах хаягтай гэж юм байдаг штэ те. За ийм хамт олон тэгээд олон жил ч одоо шинэ жилийн бэлэг болон хүүхдийн байрынхаа бэлгийг бас манай байгууллага хүртэл эднийхээс авлаа штэ тийм ээ. За тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийн 8015 2112 8888 42 53 гэдэг утаснуудаас аваарай. За номингийн бүх салбараар за мөн танд ойрхон бүх дэлгүүр худалдаалагдаж байгаа. Тэгээд та OG Family-г бэлгийг бүр авахын тулд андшгүй эдний хугасаа ингээ OG Family гээд бүх бэлгнүүд дээр логотой байгаа. За OG Family гэж үчээд Facebook руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар OG Family-гийн OG Family бэлгийн багцуудаараа хамтран ажиллаж байна. Баярлалаа. За таны мэдээг сонсъё. Аягтаа олооч тав алахгүй салгалаад ингээд цалгуулждаг над шиг хүн хамах хоолыг нь асгаад закет нь алуулах бахтаа гинэ. Энэ нэг битгэд оршиж үзээрэй. Энэ мэрэгжлийн хүн шүү. За миний юу? За маш ашигтай гэж рекламцсан бизнест асар хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс ногдол ашиг авах болсон чинь мөнгөөр биш бараагаар өгнө гэдгийг сонсоод шоконд орсон. Бараа нь юу гэж бодож байна? Мэдгүй. Үхрээ мах. Бас тэгтээ гоё юм шүү. Үгүй яг уу ер нь ингээд би одоо жишээлбэлтэй надад ингээд нэг 7 хоногийн хэрэгцээний мах өгвөл надад окей. Миний бүх ашгийг үхрээ махаар өгөх гэдэг. Тэгвэл хэцүү. Ямар буцаага зарлтаа нэр те хэцүү юм байна. За. Уул овоо шиг үхрээ махны сургаар багтаа жишингээх газараа олохгүй сандарч мэгцэн иргэдийн гомдлын мөрөөр шалгалт хийсэн цагдаагийн ажилтнууд тэднийг залинд өрцснийг нь тогтоосон байгаа. Тэгээ энэ нь бүр гал дээр тос нэмсэн хэрэг болоод гжээ. Одоо өөрөөр хэлэх юм бол ингэсэн гэсэн үг юм уу? Би одоо ингээд нэг газар руу хөрөнгө оруулалт тэгээ миний ногдол ашиг гэдэг одоо би хувьцаа эзэмшигч болчиход байна шүү дээ. Тэгсэн чинь миний ногдол ашиг гэ мөнгө өгөхийн оронд надад баах үхрэм авах гээд байгаа юм уу? Тэгэх гээд байгаа. Яг тэгж байгаа. За санхүүгийн аппликейшнаар дамжуулан иргэдээс 140 мянган Америк доллар залилсан этгээд нь 4 өдрийн бүрэлдэхүүнтэй гэмт бүлэглэл байж таарсан. Бүр. За бүр өнгөрсөн. Хэдлийн чандад үхрийн ферм ажилуулж махыг нь хятадд импортлдог ашиг нь үерийн ус шиг гэж үйлчлүүлэгчдийнхээ тархийг угаасан тэдгээр нөхдөд мөнгөө сайн дураараа шилжүүлсэн иргэд тодорхой хугацааны дараа хөрөнгө оруулалтынхаа ашгийг нэгсэн нь бол зүй ёсны үйлдэл байж байгаа юм л да. Харин өнөөх бизнесийг цэцгэлүүлэгчд нь хариуд нь
зөвхөн үхрийн махаар л ашиг тараана гэсэн нөгөөдүүлийн нүдийг нь орой дээр нь гаргаа ичихсан. Тэгин штэ ёо. За ингээд мэдээд цагтаа хандсан. Өө одоо намайг ингээд байна гэсэн чинь нөгөөдхийг шалгаад утсан санхүүгийн залил. За. Санхүүгийн залилангийн хохирогчид ихэвчлэн бага хугацаанд их мөнгө олох гэсэн шунхай хүмүүс байдаг ч гэсэн үхрийн махны хэргийн хохирогчид нь Шанхай биелэг давхаргын төлөөллүүд байсан дуулаад ярьж байгаа. Тэгвэл одоо ингээд газрыг эрчиг авчиж байгаа юм. Шанхай хотын цагдаа нар энэ хэргийг саяхан олон нийтэд зарласныг CCTV мэдээлж байсан дээр мэдээлээд дайран дээр нь давс нэмсэн. CCTV бол хятадын төв телевиз Тэглгүй яах вэ? зөвхөн үнэнийг гэдэг ийм телевиз. Тэгээд за CCTV-гээр ярьж байгаад бол ертөнцийн төлөвийн үнэн. Тэгээд нөгөөх нь бүр газрыг аваад гисэн. Сүүлийн 8 жилийн хугацаанд мал аж ахуй эрхлэх төсөлгөгчдөд зориулж 500 сая юан буюу 70 сая Америк доллар цуглуулсан 4 гишүүнтэй гинтүүлгэлийг өнгөрсөн оны 11-р сард баривчилсан ч хохирогчд болоод хохирлынх нь тоо өссөөр байгаа. За. Өдөр тутамд наад чинь баригдчихъя би өгсөн штэ гэдэг ингээ хүмүүс нэмэгдээд иж. Хөрөнгө оруулагчдаа ихтгэл төрүүлэхийн тулд мөнөөхлөө өржид гадаад дах фермдээ өсгөж үржүүлж байгаа гэх үхрийн бичлэг үхрийн мах худалдааж байгаа тухайга байн үзүүлдэг. Ахаад дээр нь үхрийн махыг хэрхэн зөв гоё ингэж боловсруулж байгаа талаар ингээд ирэл мэрэл хийгээд байн үзүүлээд нөгөөдөлийнхээ итгэлийг олоод идэв юм байл. За. За тэгээ энэ үзүүлээд байсан бичлэгүүд нь бас өөрсдийнх нь биш ийм нөгөө гадаадын хуурамч бичлэгнүүд байсан нэг нь тогтоосон. Тэгэлсэн юм бэ. Бүр цэвэр заллсан байна штэ. Ерөөсөө тийм. Яана. Гадаад дахь үхрийн ферм гэх энэ л өөрт 10,000 орчим хүн хөрөнгө оруулсны 2,000 нь үндсэн санхүүжилттэйч ногдол ашигаач авч чадалгүй хохирсон. За. Тэдэнд үхрийн махаарж болтгоо ногдол ашиг авах хувь тутсан нь харамсалтай. Залингийн бүлэглэлийн толгойлогч нь Жан гэдэг нөхөр байдаг. Тэгээ за тэр нөхөр бол гэмт хэрэг үйлдснээ зөвшөөрөөгүй барахгүй. Энэ бол бизнесийн цоо шин загвараа. Интернет ашиглан бизнесийн хосгүй схем зохион бүтээж чадгаа. Эн чинь нэг амжилтанд орохын өмнө наад хүмүүс чи ингээд мэтгэлцээд ингээд намайг ингээд унгаах гээд байна. Хэлсэн. Эцэст нь тэрээр амжилтанд хүрэх нь тийм хэцүү байх болно гэдгийг би мэдсэнгүй. Ахаа жоох хугацаа өгчих гэж хүртэл зүтгэсэн. Тэгтээ цагдаа нар бол энэ худлаа наад чинь ингээд ловер энэ бол ингээд мөнгө угааж байгаа гэдгийг нь тогтоосон. Манайхан ч гэсэн энэ бол сэрэмжлүүлэг мэдээ штэ. Тийм штэ. Манайхан ч гэсэн энэ тэнд ингээ янз янзын өндөр ашиг ярьсан те ийм юм байгаа гадаад ийм наав хаваагаа аль сүлдээ ингээд одоо ингээд үр ашиг нь бол ингээд өдөр тутамдаа урсаж орж ирээд байх учраас таны мөнгийг ерөөсө жилийн дотор нуух хугаар нь ч гэдэг юм уу нэг бол 50% өсгөөд өгнө. Ер нь ингээд те банкны хүнээс өндөр болоод ирвэл жоох анхааралтай. Яг унаа. Тэр бол те ингээд үнэхээр мөн үгүй юу гэдгийг сайн шалгаж хөрөнгө оруулахгүй яг энэ үхрийн махаар нөө нэг ногдол ашиг чинь өгнө гэж хэлсэн лоурчтай адилхан юм руу орчиж магадгүй. Ер нь яг ийм эрүүлж гэдэг юм уу бизнесийн цэвэр ашиг одоо цэвэр ашиг штэ. Нэг 15% байхад окей гэж боддог юм байлээ штэ. Тэрнээс дээшлээл эхлэх юм бол ер нь эвгүүдэл эхэлдэг гэж ярьдсан байлээ штэ. 20% маржтай бизнес бол нэлээд сайхан ашигтай бизнес. Яг үнэ 15-аас 20%. Тэгээд тэрнээс дээш болоод ирэх юм бол ер нь сайн нэгтлэх ёстой. Яг үнэ. За, хялбар мөнгө хавханд л байдаг гэдгийг сэтгэлдлүүд нь шин. Хялбар мөнгө хавханд л байдаг гэдгийг хүмүүс яагаад ойлгохгүй юм болоо гэж. Нэрээ тийм. Ер нь бол үнэгүй бислэг хавханд л байдаг гэсэн чинь нэг хүн бүр хэлсэн байсан. Хавханд дах бислэгч үнэгүй биш штэ гэж. Тийм штэ бас тий штэ. Яаж ч харсан ойлгохтой зүйл биш л байна да гэсэн. Ийм барьцгүй буух эзэн буцхайгүй газрын яг юунд нь итгэж хөрөнгөө өгөөд байдаг юм бэ? Яалчгүй цаана шунал явж байгаа үсттэй гэсэн бэлээ. За. Мөнгө тийм хурдан орж ирэх гэж байгаа бол нотоол гэж бодож байгаарай. Тийм штэ яг үнэ. Үхрийн мах гэснээс үхэр давхраатай юу давхраагүй юу гэд далийн асууя гинэ. Та юу гэж хариулах вэ? Мэдгүй байхгүй. Гэтэ мэдгүй би үхрийн нүд рүү харж үзээгөө туулны нүдл авдаг хамгийн хөөрхөн байдаг. Мангар уулц цормоостой ш. Гэтэ тэнд нэг хактар тэнд давхраа махраа гэж юм байхгүй. Байхгүй тий. Тийм байх. За. За та хоёрт нэг мэдээ үлдсэн. Нэг мэдээгээ хадгалчихъя. Тийм үү? Ийм их юу бодож юм. За тэгвэл одоо яг юу вэ штэ. Би саяны энэ залилангийн асуудал дээр яри. За. Хэдгээ үг хэлчихье.
Манай жишээлбэл хөвсгөлд нэг актер том юм болсон. тэгсэн. За ямар юм юу ч үлээд нэг актер юм болж исэн. За тэр байна. Ахаад одоо нөгөө Оросд болж исэн нэг M&M-ийн хэрэгчлүү нэг амар том хэрэг байдаг. Яг ийм нөгөө нэг пирамид маягаар хүмүүс зүгээр мангар их ашиг амлаад тэгээ босгосон. Тэгээд яасан гэхэлэр зүгээр л алга болцсон. Тийм штэ. Зүгээр л алга болцсон. Тийм ш. Тэгээд нөгөө хохирогчд нь яадаг вэ гэхэлэр тэ өөрөөсөө ингээд улаан цайм лөөрийн шинжтэй асар том ингээд нөгөө нэг ашиг амлалтсан ийм юм руу өөрөөсөө гүйж мөнгөө орон байраа тавьж ирээд мөнгөө авчиж өгчөнгүүтээ хохирсныхаа дараагаар төр зэсэг биднийг хамгаалаагүй төр зэсэг бидэрт мөнгөний мөг гээд ингэдэг. Одоо тийм юм стан ахиж гарахгүй байх шүү. Тийм тий. Одоо ярих нэг хашираа байлгуудаа базар байна. Тий. За. За нүрээд 2025 оны 5 дугаар сарын 29-ний пүрэв гарагийн 4 зүгийн шугам нэвтрүүлэг радиогийн 2 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсүрэтагаар шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтраалагчаар өөжи family бэлгийн багцуудаараа за мөн менопаусыг хэрхэн авах вэ гэд менопаус хамтран ажиллаа баярлаа. За баярлалаа Анжгаа. За баярлалаа. Өргөжлөл эрхэм сонсогчдаа цаг бүрийн ихэнд явдаг радио мэдээг үлээ авч сонсдээ дараа 225 нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3